Эрхэм улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Дэлхийд дахин тархаадуу коронавирус халдварын цар тахлаас өрчин сэргийлэх тэмцэх зорилгоор Монгол улсын хурлаас 2020 оны 4-р сарын 29-ний өдөр коронавирус халдварын цар тахлаас өрчин сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгийн засагт үзүүлэх нөлөөллийг бууруулах тухай хуулийг яаралтай гормоор хэлэлцэн батлсан бөгөөд 20 оны 12-р сарын 31-ний өдөр 21 оны 1-р сарын 29-ний өдөр тус тус хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан. Монгол улсын их хурлын 20 оны 12-р сарын 3-ний өдрийн чуулганаар коронавирус халдвар COVID-19-ийн цар тахлын нөхцөл байдал, засгийн газар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний дүн шинжилгээ, цаашид нийгмийн эдийн засагт үзүүлж буй сөрөг нөлөөллийг бууруулах талаарх их хурлын түр хорооны санал дүгнэлт, улсын хурлын тогтоолын төслийг хэрэгжүүлээд ковидын цар тахлаас өрчин сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засагт үзүүлэх нөлөөллийг бууруулах талаар чиглэл өгөх тухай Монгол улсын их хурлын 20 оны 36-р тогтоолыг баталсан. Энэхүү тогтоолын 1-р зүйлд гамшигаас хамгаалах тухай хууль болон бусад хуулиудад өөрчлөлт оруулах, асуудлыг шийдвэрлэх саналаа улсын хурлд танилцуулах гэж 8-р зүйлд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага эрдэмтэн судлаачдын саналыг харгалзан ковидын цар тахлаас өрчин сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн үйлчлэх хугацааг сунгах хэсгээ улсын хурл түр хороод хуулийн дагаж мөрдөх хугацаа дуусахаас өмнө танилцуулах талбар Монгол улсын засгийн газарт даалгаж баталсан. 2021 оны 6-р сарын 23-ний өдрийн байдлаар Дэлхийд дахинд ковидын цар тахлын тархалт 223 орон улс нутаг дэвсгийг хамарч 180.8 сая хүн өвчилж 3.8 сая хүн нас барж 167.7 сая хүн эмчлэгдэн эдгэрсэн тоо байна. Монгол улсад халдвараар 21 оны 6-р сарын 23-ний өдрийн байдлаар нийт 100,263 хүн өвчилсэн бөгөөд зөөвөрлөгдсөн халдвар 554 буюу 0.5% эзэлж байна. За мөн 99,709 буюу нийт 99.5% бүртгэгдсэнээс халдварын улмаас 479 иргэн нас барсан байна. Засгийн газрын 2020 оны 2-р сарын 12-ний өдрийн 62-р тогтоол батлагдсан гарснаас хойш улсын хэмжээнд засаг захиргааны нутаг дэвсгийн нэгж төрийн болон орон нутгийн захиргааны байгууллага иргэн хуулийн этгээдийг гамшигаас хамгаалах өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжүүлж нийт 17 удаа хугацаа сунгасан бол бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт 5 удаа шилжүүлж 2 удаа хугацаа сунгаж аж ахуй нэгж байгуулах иргэдийн үйл ажиллагаа хязгаарлан холбогдох арга хэмжээг авч ажиллаж байна. Ковидоос өрчин сэргийлэх тэмцэх хариу арга хэмжээ хэрэгжүүлэх чиглэлээр 2020 оноос өнөөдрийг хүртэл засгийн газраас 71 тогтоол, улсын онцгой хэмжээс 21 тогтоол, 99 тушаал, 10 албан даалгавар, 60 хурлын тэмдэглэл гарган цагийн шаардлагатай шуурхай арга хэмжээг авч хэрэгжүүллээ. Монгол улсын үндсэн хууль болон улсын олон улсын гэрээгээр баталгаажуулсан ард иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах, эрүүл мэнд хамгаалах, эрхийг хангах үүргийн хүрээнд бүхэл болцоогоо дайчлан ковидын цар тахалтай тэмцэж буй энэ цаг үед улс орны нийгмийн эдийн засгийн чадах төсөв санхүүгийн байдлаас шалтгаалan зарим шийдвэрийн хэрэгжилт хангалтгүй байна. Цаашид ковидын цар тахлын нөхцөл байдал энэ хэвээр үргэлжлэхээр бол Монгол улсын үндэсний аюулгүй байдал, иргэдийн амь нас эрүүл мэнд, аюулгүй байдал, нийгмийн эдийн засгийн тогтвортой байдалд сүргээр нөлөөлж эдийн засгийн болон бусад эрсдэл үүссээр байх нөхцөл хэвээр байна. Цар тахлаас өрчин сэргийлэх тэмцэх нийгмийн эрүүл мэндийг хамгаалах талаарх цагийн холбогдох шийдвэрийг түргэн шуурхай гаргах, зохион байгуулалтанд оруулах, төрийн байгууллага албан тушаалтны гаргаж буй шийдвэр нь үйл ажиллагаатаа уялдсан, цаг үеэ мэдэрсэн бодтоо үр дүнгээ тодорхойлсон байх, тандалт судалгаа илрүүлэх ажлыг эрчимжүүл тасралтгүйгээр тогтмол зохион байгуулах хэрэгцээ шаардлага байгааг харгалзан ковидын цар тахлаас өрчин сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн үйлчлэлийг сунгах, нэмэлт өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага үүс байна. Үүнд 1-дүгээрт 2021 оны 6-р сарын 23-ний өдрийн байдлаар байнгын ажиллагаатай 14 бомт ажиллаж байгаагаас нүүрс, газрын тос, төмрийн өдр, хэсэн бомтоор
ачаа тээвэр, бараа материал 2 бомтоор, ачаа карго болон төмөр замын 2 бомтоор тус тус нэвтрүүлж байгаа бөгөөд экспорт бараа бүтээгдэхүүний худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх зорилгоор хилийн бомтын хяналт, хил орчмын тээврийн зохицуулалт, эрүүл ахуй аюулгүй байдал болон орон нутгийн засаг захааны байгууллагуудын ажлын үйлдэлтэй холбоог нэгдсэн удирдлаг зохион байгуулалтаар хангах чиг үүрэг бүхий хилийн бомтын онцгой бүрэн эрхэт захиргааг байгуулах зайлшгүй шаардлагын үүднээс оруулж байна. Хоёрдугаарт нь коронавирус халдварын цар тахлын үед хэрэглэх эм онцлогийн нөөц, эмнэлгийн тоног төхөөрөмжийн бүрдүүлэлт, худалдан авалт, тусгаарлах байр, орд илгэлттэй холбоотой нэгдмэл зардлууд, халдвар гисэнтэй холбоотойгоор засгийн газрын тогтоолуудыг хэрэгжүүлэхэд хүндрэл үүсч байна. Монгол улсын 2021 оны төсвийн тухай хуулиар засгийн газрын нөөц сангийн өрөнгийг 40 тэрбум байхаар баталсан боловч 21 оны 6 сарын 15-ны өдрийн байдлаар зарцуулах дүн 52.4 тэрбум төгрөгт хүрээд байгаа нь цаашид ковидын тар цахлын улмаас өрчин тооцох боломжгүй байдал үүссэн тохиолдолд үүнтэй холбогдуулан хэрэгжүүлэх арга хэмжээнд санхүүгийн хүндрэл үүсэхээр байх тул хоёрдугаар залтыг шинжлэн оруулж байна. 3. Эрүүл мэндийн даатгалын сангийн 2021 оны төсвийн тухай хуулиар эрүүл мэндийн даатгалын сангаас зарцуулах хэмжээ 1.2 их найт төгрөгөөр батлагдсан боловч 21 оны 6 сарын 8-ны өдрийн байдлаар 32.4% гүйцэлтэй байна. Энэ хүү гүйцэл нь хангалтгүй байгаа зарцуулт гарах ажиллагаа хэт удаашралтай байгаатай холбоотой байна. Иймд энэ асуудлыг түргэн шуурхаж шийдвэрлэх зорилгоор уг сангаас захиран зарцуулах эрхийг засгийн газарт олгох шаардлага үе цаг үеийн нөхцөл байдлаа уялдаж байх тул хуулийн үйлчлэх хугацааг сунгах нэмэлт дөрөлт оруулахар та бүхэнд танилцуулж байна. Ковидын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хууль болон дамжгаас хамгаалах тухай хууль Монгол Улсын засгийн газар Улсын онцгой комисс холбогдох байгууллагаас гаргасан шийдвэрийн хэрэгжилтэд хийсэн дүн шинжилгээний дүгнэлтүүд холбогдох бусад байгууллагуудын саналд үндэслэн энэ хуулийн төслийг боловсрууллаа. Улсын хурлын эрхэм гүшүүдээ коронавирус халдварыг ковидын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцсэн батлаж өгөхийг хүсье. За.